дээрхийн гигантын 14 дугаар далайламд зориулж түүний өөртөө хүлээсэн 4 үндсэн үүргүүд болох хүний үнэт зүйл ба нэгдмэл хүн төрөлхтний ойлголтыг түгээх, шашин хоорондын эв нэгдлийг хөгжүүлэх, төвдийн соёл, хүрээлэн буй орчныг хамгаалах эртний энэтхэгийн мэдлэгийг дахин сэргээх сэдвүүдээр 7 хоногийн туршид үргэлжлэх урьдчилан бичигдсэн ярилцлагыг та бүхэндээ цовруулаар хүрэхэд бэлэн болсон байна. Эдгээр 4 үүрэг нь илүү инх тайван, хүлцэнгүй зүй зохистой дэлхийг залуу үедээ зориулан бий болгох зорилготой бөгөөд уг санаачлах нь дээрхийн гигантын Далай ламын насан туршийн итгэл, зүтгэлийнх нь гол төвн юм. 4 үүргийг монгол хэлээр буулгахаар гавж ган төмөр, хүний үнэт зүйл, нэгдмэл хүн төрөлхтний ойлголтыг түгээх, гавж лувсан жамц, төвдийн соёл, хүрээлэн буй байгаль орчныг хамгаалах, гавж ням самбуу, шашин хоорондын эв нэгдлийг хөгжүүлэх, гэвш бат цэнгэл, эртний энэтхэгийн мэдлэгийг өнөөгийн дэлхийд дахин сэргээх сэдвээр тус та бүхэнд хүргэх гэж байна. Сайн бацгаана уу? Намайг ням самбуу гэдэг. За би дээрхийн гигэн Далай багшийнхаа сургаал үүсгийн талаар түүн дотроос Далай багшийн энэ шашин хоорондын ойлголцол, шашин хоорондын хүндлийн талаар ярьсан, санаачилсан энэ зүйлсийн талаар өөрийнхөө дуулж ойлгож мэдсэн зүйлсийг хуваалцъя гэж бодсон юм аа. Энэ шашин хоорондын ойлголцол, нягтаал гэдэг бол Далай багшийн энэ 4 үүрэг гэж ярьдаг зүйлийн нэг юм. За 4 үүрэг гэдэг нь бол Далай багш юу энэ насаа нэг бүхэл бүтэн насаа шашны хэлээр бол үйлс гэж хэлдэг л дээ. Зориулсан тэр хол үйлс нь бол ийм 4 зүйлд би өөрийнхөө амьдралыг зориулж нөгөө талаас хэлэх юм бол шав биднэрт ойлгуулах гэж, хүргэх гэж хичээж явжээ гэж айлцсан. За тэр 4-ийн нэг нь бол энэ шашин хоорондын ойлголцол гэдгийг би даян дэлхийд түгээхийн төлөө энэ ухамсарт амьдралаа зориулаа гэж айлдаж. Тэгэхээр яг их сонирхолтой Далай багш бол өөрөө 1930-аад оны үед тухайн үед дэлхийд орхигдож гээгдсэн байсан түүтийн өндөрлөг буйд газар төрсөн бурхны шашны гэлэвийн урсгал гэдэг нэг урсгалын тэргүүлэгч юм уу ийм тэргүүн лам бүх сайн сайхан зөв зүйл зөвхөн манай шашин байна. За бусад шашнууд бол сайн зүйлгүй гэж ярихын оронд харин энэ сайн зүйл, зөв сайн сургаал, үнэт зүйл, итгэл үнэмшил, сайн сайханд итгэнэ гэдэг маань бүхэл шашинд, бүхэл шашинд ч гэлтгүй энэ бол ер нь хүн төрөлхтний түгээмэл нэгэн баялаг юм байна гэдгийг бид нэр хүлээн зөвшөөрч энийг ойлгохын хэрэгээр шашин хоорондын нэгдэл ойлголцол маань илүү өргөн дүрт болж ирэх юм байна гэж Далай багш айлтаад байгаа. За энэ ямар учиртай юм бэ гэхээр миний бодлоор дэлхийн түүхийг харж байхад уул нь бол ямар ч шашин байлаа гэсэн миний бодлоор хүн төрөлхтний сайн сайхны төлөө үйлчлэх ёстой. Ямар ч шашин байлаа гэсэн хүн төрөлхтөн түүнд итгэж үнэмшдэг хүмүүстэй сайн сайхныг л авчрах ёстой л. Тэгтэл харамсалтай нь бид нар мэдэн түүхээс харж байхад дэлхийн түүх нь шашин хоорондын дайн байлдаан 100 намсан дайн байлдаан болж энэ дайнд бол харамсалтай нь маш их олон хүн өргөдөж энэ дайн нь бол хамгийн үзэн ядалтай, хамгийн харгас дайн байсан байдаг. Тэгэхээр энэ юунаас болоо гэж бодохдогоо зэрэг энэ бол ер нь хэдийгээр шашин болгон сайн сайхныг номлоод
итгэж үнэмшдэг хүмүүстэй зөв сайныг ёс суртахууныг номлодог боловч нөгөө талаасаа магадгүй ихтэй шашны буруу гэхээсээ илүүтэйгээр хэд туйлширсан үзэл хэд тулгуур үзэлтнүүдэд төрдөг нэг эндүү бодол бол бүх сайн сайхан зүйлийг зөвхөн манай шашинд байна гэж энд хүрэх тийм ээ. Сайн сайхан болгоныг зөвхөн өөрийн шашиндаа өмчлөх. За ингэж бодсноор улмаар бусад шашныг бол асар их үзэн ядах. Өөрийнхөө шашныг хэд дээгүүр тавих. За дээгүүр тавих гэдэг нь мэдээж яг шашинтан болон өөрийнхөө шашныг дээгүүр тавилгүй яах вэ? Гэхдээ нөгөө талаасаа эн чинь үзэл онолын ялгаа байхасаа гадна энэ ялгаатай. Энэ ялгаатай үзэл онол нь бол энэ илүү зөв юм а гэж харж болно. Гэхдээ ёс суртахууны хувьд за зөв сайныг сурахын хувьд бол энэ зөвхөн нэг шашны өмчгөөсөө илүүтэйгээр хүн төрөлхтний түгээмэл зүйл байна гэж л ойлгож мэдэх юм бол сайн хүнийг зөвхөн өөрийн шинтэй л өмчлөлт хамааруулж бодох. За бусад шашинтнуудыг тэр чигт нь муу гэж бодох. Энэ хүчийн ядалтлын ааг буурах дөлн буурах ийм шиг надад бодогдоод дандаа өгшин юмнуудыг харахад нь ялангуяа 2011 онд талаа багшийн хэвлүүлж бичсэн энэ шашнаас чандад буюу гэж шашнаас цаашаа буюу хүн төрөлхтний түгээмэл ёс суртахуун билүүд иймэрхүү нэртэй нэг юм байдаг. За би намынхын нэрийг ялангуяа монгол орчуулгын нэрийг би яг сайн мэдгүй. Гэхдээ ол санаа нь бол шашнаас цаашаа илүү хитийдсэн гэсэн. Шашнаас хитийдсэн. Тэгээд дэлхийн хүн болгонд хүрэх ёс суртахуун гэсэн ийм ном бичсэн. За энэ номын гол үзэл баримтлал бол шашин бол байлгүй яг бай. Дэлхийн олон үндэстэн, ястан, улс гүрэн байдаг лугаа адил. За голлж гэхдээ энэ уул нутаг орныхоо уламжлал шашин шүтлэгээс энэ орчноос хамаарат гэр бүлийн орчноос хамаарат бид нар дийлэнхтэй өөр шашныг шүтгэх нэг хэлбэг байдаг. Жишээлбэл Арабын оронд төрсэн ямар ч хүн байлаа гэсэн дийлэнх тохиолдолд исламын шашинтай болох магадлал өндөр байдаг юм уу та. Жишээлбэл гэх мэт. За энэ итгэх төрсэн хүмүүс бол хиндүү шашинтан болох магадлал өндөр. Гэхдээ эдгээр шашин байна, эдгээр маань ялгаатай хүлээн зөвшөөрнө. Гэхдээ энэ шашнаас илүү бид нар дээр байрлуулах ёстой зүйл маань илүү дагаж мөр төхөндөх ёстой зүйл маань бол түгээмэл нэг зөв буруугийн талаар ойлголт. Түгээмэл нэг жишээлбэл би нэгэ хүндлэх, юу гэдэг юм бэ? Хулгай хийж болохгүй, хүний амийг хөнөөж болохгүй. Энэ маань хамгийн шугам, хамгийн суурин байх хэвээр итгэл үнэмшил юм биш үү те. Өөрөлд шашны итгэл үнэмшлээсээ илүү хүн цэнтэй итгэл үнэмшил нь бол нийтийн ёс суртахуун юм аа гэж багш альцсан. Тэгэхээр энэ бол нөгөө талаасаа Бурхны номонд ч гэсэн ийм л дээ. Бурхны номонд бол за түмэнгийн буюу уламжлалт хэлээр тийм ээ нийтийн ёс суртахуун гэж байдаг. За нийтийн ёс суртахуун гэдэг бол бүр суурьнд нь байж ах хэвээр мөрдлгүүд. За энийг мөрдөж чадаж хэмээн үнэн дээрээ нэмээд шашны нийт усын ёс суртахууны мөрдлгүүдийг мөрдөх ёстой байна. Нийтийн ёс суртахуунаач мөрдөж дааж чадахгүй байх юм бол тийм мөн чанараар амлалтгүй гэж шашны уламжлалт нэр нэдэг л да. Раншинжи санаа матов ерөөсөө л улаасаа буруу зүйл гэж нэг байх. За шашны аливаа нэгэн цаазаар хүнийг хоригдсон зүйл гэж байх. Тэгэхээр энэ алиг нь илүү хүн төрүүлж мөрдөх ёстой юм байх юм бол мөн чанараасаа буюу улаасаа буруу зүйлсийг хийхгүй байх. Улаасаа зөв зүйлийг дагаж мөрдөх нь бол илүү тулгамдуу суурин байх ёстой зүйлс юм. Нөгөө талаар энийг
одоо нийтлэг зүйл юм байна гэж харахтайгаа зэрэг жишээлбэл одоо би Бурхны шинтэй хүн байлаа гэж бодоход энэ христийн шинтэй хүн байсан ч гэсэн энэ зөв сайн явдалтай байна да. Энэ үнийг ярьж байна да. Мөн буруу үйлдэлийг хийхгүй байна да. Энэ шашныхаа сургаал номлыг дахиад одоо жишээл Бурхны шинд биднэрт л яриад байдаг шиг яг ижилхэн 10 хар нүглийг хоригдж чадаж байна. Энэ маань мундаг байна, сайн байна гэсэн ийм хүлийн зөвшөөрөл бол хэрэг бидэнд байх юм бол шин хоорондын ойлголцол бие биентэй илүү ойртох нь хүлийн зөвшөөрөх нь илүү одоо хялбар төхөн юм уу гэж би бодож байна. За бүр одоо 7 гişин ингэж айлцсны цаад одоо шалтгаан ч гэсэн Бурхны шашныг үндэслэгч шагжмууны бурхан гэдэг тийм үү Готама Будда мөн айлдахдаа юу гэж айлцсан байт юм бэхээр юу миний шашныг та бүхэн авахтаа ажиглаарай, шинжээрэй. За тэгээд өмнөд нийцэж байх юм бол аваарай гэсэн ийм иймэрхүү утгатай яг одоо махчилсан орчуулгаас биш л дээ. Ерөнхий санаануудыг оруулах юм бол нэг иймэрхүү санаа байдаг. Миний сургаал номлын хүрээлэн миний шашныг та нар ажиглаж, шинжиж, судлаарай. Өөрөлд хянаарай гэсэн. За ингэж хянаад хэрвээ өмнө зүвд нийцэж байх юм бол авахтаа өнгө. За энэ юу хэлж байна гэхээр шашин л байх юм бол өөрөлд бурхан Будда л хэлсэн байх юм бол шууд үнгээд итгэх албатай биш гэсэн санаа байгаа юм л да. Юу гэхээр Бурхны хичнээн сургаал байлаа гэсэн. Хичнээн Бурхны шин байлаа гэсэн энэ зөв буруу юу гэж түгээмэл нэг баг шашинд ч харгалзахгүй нэг ийм оюун ухаанаараа бид нар Бурхны шашнаа хянах тэнцэх учиртай гэсэн. Яг энэ Бурхан багшийн сая хэлсэн энэ үгийг тайлбарлаад манай одоо Шармалгатны шашныг үндэслэгч Богдламын лэгшидний буюу Сайтар номлын зүрхэн гэдэг нэртэй номд бол төв дэлгэр нь бол Тартуна Димами би ийготой гэж нөгөө байдаг л тийм үү гэхээр тэгэхээр нэгдсэн юмдээ хэрэггүй шинжлэлээр ажиглах хэрэгтэй байна гэсэн юм үг. Тэгэхээр үгсэн санаа гэхээр эргээл дахиад Бурхан Будда хэлсэн байна уу, Богдлам хэлсэн байна уу, үгүй миний шашны сургаал гэж шунхаасаа илүүтэйгээр хэрэггүй ажиглалаар. Тэгэхээр тэр шашнаасаа ч илүү гарсан логик хэрэгцүүлэлээр үнийг ажиглах хэрэгтэй гэсэн. Шашнаасаа ч давсан бас ёс суртахууны түгээмэл нэг үнэлэмжээр түгээмэл нэг одоо зөв буруу ялгах ухаанаар бид нар шашны үрийг нь ажиглах хэрэгтэй гэсэн ийм санаа байна уу гэж би бас бодоод байна л да. Тэгээ ийм санаа байдаг болоо. Тийм болохоор талаа шаалдахдаа ер нь шашнаас хитийдсэн юм. Хитийдэн гэдэг маань ерөөс шашнаасаа л дээгүүр бид нар ёс суртахуунаа тавих хэрэгтэй байна. Шашнаасаа дээгүүр бид нар хүн хүнээ хайрлах сэтгэлийг тавих ёстой байна. Тэг чадаж юмэн бид нар яшин хоорондын дайн байлдаа үл ойлголцол хэрхэн гарах вэ гэсэн ийм одоо санааг зөвхөн нэг удаа ярьсан биш, үгийн дайламд хэлсэн биш. Ийм үзэл санааг гаргаж, санаачилж, түгээн дэлгэрүүлж, даян дэлхийд түгээн дэлгэрүүлэх гэж хичээн зүтгэдэг. Тэгэхээр миний бодлоор далаа багшийг өөрөө багш гэж сургаал үгийн сонсдог энэ хүмүүс. Надад бодогдоод тийм бид нар ингээл Монголд ч юм уу далаа багш ирлээгээл тэгэхээр л хөөл хурдан л очиол нэг юм айдас авчих юмсан, үрлийг бүртээд авах юмсан, зангааг нь авах юмсан гэж их тэмүүлцээд. За мэдээж би өөрөө Бурхны шинэ хүн надад бас сэтгэл хөдлөмжлийн байдаг болохоор би бас багшаасаа авахыг тэр үрэл зангааг нь авахыг хүсэн л дээ. Гэхдээ миний боддог зүйл бол тэрнээс илүү эрхэм зүйл нь тэр
тэрнээс илүү үнцэнтэй зүйл нь бол далай багшийн сургаалыг сонсох, унших, ойлгох, за мөн тэгээд эргэцүүлэх. За тэгээд энэ үнцэнтэй хэрэгтэй санагдах юм бол зүгээр нэг сайхан юм даа гэдэг өнгөрөхөөс илүүтэйгээр үнийг өөрийн зүрх сэтгэлтэй авах, хэрэгжүүлэх. Энэ л их чухал юм удаа гэж бодох юм. Тэгэхээр манай Монгол оронд Бурхны шашин дэлгэрээд дугуйрантай дэлгэрсэн гэж хэлдэг. Энэ ялангуяа сүүлийн үеийн энэ археологийн улдуурууд за булган орчмоос олдож байгаа энэ археологийн улдуурууд бол манай эртний 7 дугаар зуунтай холбоотой Бурхны шашны маш тодорхой улдуурууд бол их олдож эхэллээ. Өөрөлдвөл шинжлэх ухааны баталгаа нотолгоотойгоор 7 дугаар зуун буюу одоогоос 1400 жилийн өмнө Монголд Бурхны шашин нэлээд өргөн дэлгэрч байсан гэдэг нь бол батлагдаад ирж байна л да. Тэгээд тэр үеэс ахуулаад өнөөдрийг хүртэл монголчууд бидний зүрх сэтгэлд одоо луужин мэт чиг баримжаа болж зөв бурууг ялгаж салах сургаал номдол бидний сонсож үзсэн үлгэрийн далаа муур багш эдгээр бүгдээр Бурхны шашны сургаал ном дотор байдаг үлгэрүүд л бид нар тулаагаар ардын үлгэр мэт болсон. Тэгэхээр уламжлал Бурхны шашинтай боловч нөгөө талаасаа энэ хүмүүсийн итгэл үнэмшлийг хүндлэх, шүтэн бишрэх эрх тийм ээ энийг хүндэлж бид чинь 3 саяулахна шүү дээ. Тийм болохоор Бурхны шашинтанч бай, исламын шашинтанч бай, христийн шашинтанч бай. Зөвхөн шашинтаж монголчууд бидний хоорондоо бие бинийгээ хүндлэн хайрлаасаа. Ойлголцоос. За сургаал ертөнцийг үзэл баримтлалынхаа талаар мэтгэлцэж болох байх л та. Гэтэ энэ мэтгэлцэл маань үннийг ойлгохын мэдээ гэсэн ийм ирмэлцлэл жигүүрлэх ёстой болохоос ш нэгийнхээ муу үзэх юмсан. Нэгийнхээ зөвхөн давах төдий ялах төдий биш. Харин үннийг бүгдээр хамтаа ойлгохын мэдээ гэж. За ингэж мэтгэлцэхгүй байлаа ч гэсэн ерөөсөө л хүнийхээ хувьд Монгол үндэстэн, Монгол хүн, Монголын иргэн гэдгийг хувьд бие биенийг хайрлаасан. Энэ шашин гэдэг маань бол хэлээд мэдээж нийтийн ёс суртахуун буюу бие биеийг хүндлэх хайрлах гэдэг сэтгэлээс дээр гардаг зүйл биш. Харин эсвэргээрээ ямар ч шашин байлаа гэсэн. Бурхны шинж, христийн шинж, исламын шинж бидний бие биенийг хайрлах сэтгэлийг маань улам дэмжиж, улам хөгжүүлэх ёстой юм л сургаал номлол байх ёстой болов. Тэгэхээр би эргээд одоо далай багшийн энэ ном сургаалыг бодоход эргээл одоо багшийнхаа хүндлэх ойлгох одоо ийм бодол тавтан төрөх юм да. Тэгээд цагаа зарцуулж энэ бичлэгийг үзсэн та бүхэн баярлалаа.